Байна уу? За гараад ир, гараад ир, ганга хувцас өмсөд охин мэн. Яах вэ? Би машинтай ирсэн байна. Тий, очиж гин. За, гэлс гараад ир. Яа, машинтай олцээ. Йоо, найзын машин ээ. Нэгш нэг нэг нь машинтай олж гэргүүлт юм биз дээ биднийгаа. Аа, яа, яа, яа. Алсаа, алсаа. Oh, shit. Ямар гоё юм бэ. Миний найзынхаа мөрөөдлийг биелүүлээд өгчлөө шүү дээ. Одоо агаас их юм гарах юм уу тэгээд? Йоо, одоо эн чи ингээл миний л машин гэсэн үг шүү дээ. Найз машин нь авч ин шүү заяа. Аа, агаар цайхан байх шүү. Йоо, ай мод дутагдаад байсан бэ штэ, найзуудаа. София! Наашир. Энд энэ энд энэ. За, Очлаа. Йоо, яг агаар дутагдаад байсан аахгүй юу? Миний найзтай буянтай юм а машин хэрэгтэй болоод бит хоёрыг аваад ирдэг. Ээдэ найзын буяан гэж та нар нэр мартаж болохгүй шүү ээ. Nice. За болио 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 болио. Йоо. Чи юу ямар зүг юм бэ нөөж. Яаж хэл. Ямар зүг юм бэ? Унлаа штэ тэрийг юм. Хөөе хөөе тэр хараа. Шофрод явж штэ. Заасан. Хөөе хоёроо. Шофрод аа, шофродыг чинь загсаар хийдэг юм агаас тий. Оо тийш тий. Наашир наашир наашир. Яасан? Хөөе. Найзуудаа. Юу ячиж? Нэг юм хэлчих. Юу хэлэх гээд байгаа юм? Найз нь машиныхаа түлхүүрийг хайчиж. Нэрээ яриад байгаа юм. Алгуулчих. Ботлоо тохиолоод байгаа юм чи. Үгүй сая карманда байх үзлээ, пиджакны карманда үзлээ, цүнхэн дээр очиж үзлээ. Тэгээд явсан замаараа бас хайлаа. Байхгүй. Надад бол байхгүй. Хоёр карманда үзтээ сайн. Тэг надад бол зүгээр гэрийн түлхүүр л юм заяа өөр юм алга. Хөөе, замаараа сайн хайгаад үзэхээ гурлаа. Тэгээ тэгээ. За замаараа хай хай. Яач юу? Хөөе, хоёроо. Гуруула явсан газраараа буцаж хурж ирээд байна. Түрүү яг энд ирсэн шүү дээ. Яг энийг ингэ тойрсон шүү дээ. Машина энэ тавиа өстэй. Машин тэгвэл энд тавьсан шүү дээ. Түлхүүрээ хаяад түлхүүрийг маань олоод аваа явчих. Яа. София чи ямар хариуцлагагүй юм бэ? Яаж мэдхийн карманаас 2 жил өөрөө хөөцөлтийгээл ардаас хөөгөөд исэн мэт дээ. Хөөе. Одоо тэгээ яах яаж явах юм? Одоо тэгэл хондоо. Маргааш л өглөө болъё. Одоо нар жаргаж байна. Тэг нүур амаа яах вэ? Шүд амаа яах вэ? Нүүр ам шүд ам найзынхын цүнхэнд баг шүү дээ. Нөө жижигхэн цүнхэнд. Юу хуцаад байгаа юм бэ чи одоо? Үгүй ээ, найз нь аяллаа багц авч явж байгаа байхгүй юу? Манай Армин бьютигийн. Чи анхнаасаа төлөвлөсөн байсан юм уу? Үгүй ээ, юу гэж дээ. Би зүгээр угаасаа аяллаа багц авч явдаг байхгүй юу? Агаар цэцлэг нь гарахтаа ийм жижигхэн юм байдаг байхгүй тэр чинь. Тэр чи гурууланд нь хүрэх юм уу? Хүрлгүй яадгийн. Нэг хэрэглэхдээ тэр чинь 14 хоног хэрэглэдэг байхгүй юу? Хөө тэгээ энд 14 хонох юм уу? Тийм. Өө тэр ингэ гү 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 гү. Юу яах вэ? Гоё юм өнгө мөнгөтэй, ийм зураг мурагтай маск наах уу? Яах вэ? За цэцэ ингээ ой бугууд болох юм зү. Бугууд биш, бугууд. Одоо тэгээ яаж унтаж амрах юм тэнгээ? Аа, найз нь нэг хідэн юм бэлтцэн л байгаа л да. Тэн нөгөө нэг дэвсгээ тавьсан юм баг шүү. Тэрийгээрээ майхан босгоод унтчих. Тэг харъя майхна байх. Ер нь тэгээ хідүүлээ чинь ойрд юусаа ингэж удаан уулзалтаагүй. Уулзахаараа нэг хай бай зайл болоод явчихдаг байсан шүү дээ найзуудаа. За тэр аяллаа магцыг чи харъя. Байгаа. Энд чи одоо нүүр мүрээ будаагүй нар нь түлэглээ. Харин тийм түлэгдлээ бүр улаачлаа наашир. Наа чи нэг л биш болоо яваад ш. Машина алга болгочоод ингээд амар амгалан байгаад идэв. Тэгснэ ой наад чи хөгийн жижигхэн зүгтээ явж исэн юу багтдیں тэрэнд нөө ой. Хөөе найзуудаа ингээл ерөөсөө байгаль цайхан амьдарчиж болно. Үлгүүр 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 шопрод. За, энэ цүнхэнд чинь бүгдээрээ байгаа шүү дээ. Өө хоёроо миний энэ жижигхэн цүнхэнд чинь айгүй их магтэн шүү ээ. Энд чинь нөгөө нэг миний яриадсан аяллаа багц ахгүй юу? Ийм жоохон тэгээ веган тэгсэн мөртлөө эн чинь үнэтэй байдаг штэ. Ийм жижигхэн савлгаатай болохоор гоё хямдхан. Наадмын амьдрал гэд зарлцсан байсан байхгүй. Тэгээ найз нь хоёр найзтаас бэлгэлчдэг юм уу гэд. Энэ хардаа ийм хөөрхөн уттай найрлаа хөөрхөн байгаа. Угаагч. Тонор серум мини мини тос нарны тос хөөрхөн байгаа зү. Ингээл ерөөсөө аялын багц ахгүй юу? Авсаархан хөөрхөн байгаа зү. Хоёр энэний сэргэл заяа. На. Чи юу надад өгчөөч. Энд чинь ингээд BlackBerry-тэй ногоон цайтай гэ хоёр төрөл байгаа ингээд аялын багц. Би нөө BlackBerry-г нь авъя. Энэ хардаа ийм гоё нүүрэндээ зургнуудтай маск амар хөөрхөн гэснээр бүр амар гүн чинь шүү дээ үзүүлдэг юм лээ. Оо! Энэ ямар хөөрхөн зургтай юм те. Би энийг авъя. Энэ ямар хөөрхөн зургтай юм те. Би ийм зургтай масктай амар дуртай. Би яг энэтэй найзсан байна. Тэгэл дур хөөрөйдөх юм шиг. Чи яад байгаа юм чи? Тэгэл бас усанд орох юм бол ийм бардаа биеийн шингэн савн тостой. Тэгэл хардаа эднэр чинь ерөөсө бүгдээрээ ингээл цүнхэнд маань багтж байгаа юм. Тэгээд нэг багц. Багцаараа 39 мянга. Тэгээ найз нь баахан армин битүүгээс баахан юм захиалсан ахгүй. Тэгээ гоё хүргэл дээр ирчдэг. Йоо энэ нэрээ гоё шүү. Найзтай өстой баярлалаа заяа. За за хоёр л гоё байвал болоо доо. Ерөн ч тэгээ найз нь ч гэсэн үннээ хэлээ дөө. Найз нь машин түрээсэлсэн байсан байхгүй юу? Үү гэж би машинтай болж идгийг хоёр одоо итгээд тахтай яад тэнийг юм шиг. Тэгээ яасан. Тэгээд машин түрээсэлсэн байсан чи тэр хүн нь ирээд аваа явчихгүй юу? Тэгээд түрүүнээс хойш хоёроор бага хайдгаад миний машинтай ингэж юу байх вэ? Юу юм бэ? Түрүүнээс хойш чи хайлгаа үзсэн.